За, сайн байна уу? Өдрийн мэнд хүргье. Ингээд Чулуун овооны дэргэд байдаг Миний унаа сервисийг зорж ирлээ. Танай одоо үйлчлэг маш сайхан ингээд сонссон, тийм ээ. Тэгэхээр одоо өнөөдөр би машиныхаа масл тоцыг солиулах санаатай байна. Мөн хажуугаар нь явах эд ангин, тийм ээ. Ямархуу байгаа талаар бас солиулах шаардлагатай сэлбэг хэрэгсэл байна уугүй юу, тийм ээ. Энэ талаар мэдэх гэж ирсэн юм аа. Манай үйлчлэг, манайх Миний унаа хамт олон бол эхлээ оншилж харж өгнө. Оншилж харж өгөө, таны явах хэд ингэж үзээд, жишээлбэл амаржин гэх юм бол амаржин чинь манад Нохо брендийн сайлнагтай, тийм чанарын өндөр түвшинд хийсэн Япон брендийн тийм амаржинууд байгаа. За, тэгвэл үйлчлэгэнд орох уу, тий? За, эхлээд онцлуулах нь шүү дээ, тийм ээ? Тий. За, юу. За, хоёр давхарт байдаг сэлбэгийн дэлгүүрт орж ирлээ. За, олон нэр төрлийн сэлбэг харагдаж байна. Ямар ямар нэр төрлийн сэлбэгүүд байна? За, манай Дамаржин, Пүрш, Накла, Тяг, Шарнаар. Тэгэл Япон, Солонгос, тэгээ Йохиденгийн бүх сэлбэгүүд байгаа. Амаржин хэд бол энэ Тайваны амаржин давхар сайлангтай. Сайланг нь болохоор Японы Нок брендийн сайлангтай. Тэгээд манайх бүх төрлийн өндөрлөгөө хийж гин, тайшин болон пүршийн өндөрлөгөө. Амаржин хэдэн нэр төрлийн амаржин бэ? Амаржин бол манайх нэг 500-аар нэр төрлийн амаржинууд байгаа. Одоо энэ гадуур хайгаад болохгүй байгаа он залууд хэрэг. Одоо энэ Passo Seta, Nissan Juke мөх гих мэт одоо энэ ховрын тэг бүх төрлийн амаржинууд ирсэн байгаа. Тэгээд өөр төлхөд бол манай энэ Malibu брендийн Тайваны үйлдвэр байгаа. Энэ нь болохоор уян хатан урагдан мурагданаас юм байхгүй. Тэргээр их давуу чанартай бус төлх гадуур зарж байгаа төлхүүдийг одоо. За, тэгэхээр сая бол доор онцлуулсан байгаа. Тэгэхээр одоо яг хэрэгцээтэй бүхий л сэлбэг хэрэгсэл энэ ч байгаа юм. Сэлбэгээ авч яваад доор одоо машинаа сайхан янзлуулъя, тийм ээ. Автомашины бариач гэгддэг Миний унаа автосервис нь Япон, Сингапур, Гуанжугаас KYB, Icoma, Remote зэрэг олон улсын чанарын баталгаатай амортизатор болон бусад явах эд ангийн сэлбэгүүдийг үйлдвэрээс нь захиалгаар шууд нийлүүлж байна. Мөн төмөр сайтай, уян хөдөлгөөнтэй, хууралт суулт багатай пүршнүүд болон Koyo, Mitasu брендийн ус шорооноос хамгаалагдсан давхар сайлангтай заапны шайрагнуудыг худалдаалж байна. Мөн жолооч та бүхэн Сингапур улсын Nayo брендийн Prius 20, Prius 30 автомашины рүүлийн аппаратыг Миний унаа автосервисээс худалдан авах боломжтой. Таны автомашинд ямар нэгэн сөрөг нөлөө үзүүлэхгүй, тортог хаяхгүй, чигарч дуугарахгүй, фланз идэж гэмтээхгүй, металл, зэсийн холимог бэлдэцтэй накладууд энд бас худалдаалагдаж байна. Жолооч таны автомашинд засвар үйлчилгээний чанартай шийдэл хэрэгтэй байгаа бол Миний унаа автосервисээр үйлчлүүлэн автомашина үнэгүй онцлуулж, чанартай брендийн автосэлбэгүүдээс худалдан авалт хийгээд үнэгүй солиулах боломжтой. Миний унаа автосервис. За, машин маань бэлэн болчих шиг боллоо, тийм ээ. Боллоо, таны машиныг эд ангиж солилоо. Тэгээ масл тос явах эд анги амаржин, дөрвөн амаржин бүгдийг нь сольж дуусгалаа. За, тэгээд маш их баяртай байна. Энэ Миний унаа автосервисийн хамт олон болохоор чанартай оригинал сэлбийг одоо маш хямдаар санал болгож үнэгүй сольж өгдөг нь их одоо таалагдлаа. Үнэхээр одоо их сайхан үйлчлэг түргэн шурхаа үзүүлдэг юм байна. За, баярлалаа, танай хамт олондоо маш их баярлалаа. Тэгээд автомашины бариач Миний унаа автосервисээр та бүхнийг үйлчлэхийг бас урьж байна. Манай хаяг Чулуун овооны тойргийн чанх зүүн урд байрлаж байна. Утас 88 33 31 89 80 58 85. Миний унаа автосервис.